Тэгээ намайг халахлаач эзэн гэсэн яг тийм сэдвтэй хичээл очих. За хуучин гэрээнд харах юм бол майхан сүм гэж одоо сүмийн тухай гарч байгаа. За энэ болохоор одоо ягд майхан гэсэн гэхээр энэ бол майхан байсан ба. За тэгээ энэ болохоор зэрэг зөвхөн хүн болгон орж гараад байдаг тийм газар байсангүй. Харин энд зөвхөн бурхны зааврын дагуу мөргөл үйлдэх зохистой тэр тахилч нар үүний эргэн тойронд үйлчилж тэргүүн тахилч тэр майхан сүмийг одоо хамгийн хоймор болох тэр онцгой ариун газарт жилдээ нэг удаа нэвтрэн орох эрхтэй байсан ба. За Синай ууланд одоо израильчууд Египтээс одоо бурхны хүч чадлаар чөлөөлөгдөөд тэгээд тэд нэр хэд хоног аялсны эцэст одоо Синай ууланд очдог. Синай гэж нэртэй уулна. За энэ уул бол одоо их том уул байсан, эсвэл намхан уул байсан гэдэг одоо Израилийг зорж очсон жуулчдад үзүүлдэг уул бол яг энэ уул байсан гэж зарим хүмүүс үздэггүй байгаа. Харин энд одоо гарч байгаа Синай уул болохоор одоо Сирийн талдаа байдгаа гэсэн тийм бас таамаг байж. За ямар ч гэсэн энэ уул хаана байгаа эсгээс үл шалтгаалж энэ уул ариун гэсэн үг биш. Харин энэ уулыг бурхан хэрглэж өөрийнхөө эрх мэдэл ариун байдлыг бас одоо илчилж исэн. Израилийн ард түмэнд илчилжсэн тэр газар байна. Тэгэхээр зэрэг бид нар сүмийн талаарх ч юм уу эсвэл алив нэг газар нэг уул тэгээ нэг юм том барилгын талаарх бодлоо бид нар өөрчлөх ёстой байдаг. Ягаад гэвэл тэр барилгуудад эзэн байдаггүй гэж Библи бичсэн байгаа шүү дээ. Тэгээд та нар намайг хаана би тэнд байхгүй гэж. Бурхан уг нь хаасаагүй байдаг тийм ээ. Гэхдээ хүмүүсийн хайдаг тэр өнцгөөс харах юм бол тэнд бурхан байхгүй гэж байгаа байхгүй. Би та нарын хааж байгаа шиг тэр би тэнд байхгүй. Яг гэвэл тэр Синай ууланд одоо израильчууд бурхантай уулзж ирсэн юм чинь ингээд хэдүүлээ магадгүй одоо энэ ковидын карантин хөл хороо ингээд цуцлагдаад улс орноор аялахтайгаа болоод тэгээ бид нэр явах зай гараад Израиль бүгдээрээ явж гэж бодъё. Тэгээ очиод бүгдээрээ Синай ууланд очиж мөргий гэж явах ёсгүй байна шүү дээ. Яг гэвэл тэнд эзэн байхгүй гэж хэлж байгаа. Тэгэхээр зэрэг алив нэг шүтэн алив нэг одоо гой сайхан барилга тийм сүрлэг барилга дотор бурхан байдаг гэсэн ойлголтыг бид нар хаях хэрэгтэй. Харин бурхан хаана байдаг вэ? Тэр өөрийн байхыг хүссэн тэр газарт байдаг гэсэн. Тэр өөрөөр оршдог. Ойлгож байна тийм ээ? Тэгэхээр зэрэг одоо заримдаа хүмүүс тэгж хэлдэг штэ. Би өөрөөрөө баймаар байна гэж. Хүн яаж ч оцсон өөрөөрөө байж чаддаггүй. Яаж ч бодсон. Ямар нэг юм заавал бидэнд шалтгаалж яадаг. Тэгэхээр бид нар энэ бол хүний мөхөс байдал. Харин бурханд бол тэр бүрэн эрх мэдэлтэй тэр бүх газарт зэрэг оршиж чадна. Цаг хугацаа орон зай түүнийг хязгаарлагдаггүй. Түүний одоо хүч одоо мөхөсдөд сулдах тийм түүнийг одоо түүний хүч хүрдэггүй шийдэж чаддаггүй ямар ч асуудлын дэлхий дээр байхгүй. Түүнийг одоо бодож сэтгэж ухаанд нь одоо нэг багтамгүй тийм их том асуудал гэж өрсөйн орчлоор дээр байхгүй. Харин тэр өөрөө бол жинхэнэ бүр энэ бүхний эзэн баг. Бүх зүйлийг тэр өөрийнхөө мутраар захирдаг гэж хэлсэн. За гитар бол 6 утастай. 12 утастай ч байгаа. За тэгээ одоо энэ 6 утас зургуулаа өөр өнгө дуурдаг. Нэг 1-р утас 6-р утасаар яг адилхан нот дуурдаг мөртлөө бүдүүн нарийн баг. Тэгээ яг энэ шиг энэ дэлхий дээр хүн болгон ондоо тэгтээ хорших үедээ тий 2 юм уу 3-аас дээш нот хорших үед нэг энэ чинь гармон буюу тий хармони хоршил үүсэж бурхны яг хүссэн тэр хөг дуурдаг гэж бид нар ойлгож байна. Тэгээд өнөөдөр бурхан энэ дэлхий дээр хүн төрлөختнийг илгээсэн, хүн болгоныг илгээсэн зориг гэж байна. Тэгээд хүн болгон одоо өөрсдийнх нь нүдээр харж байгаа хүнтэйгээ адилхан байх нь бурханд үйлчлэх гэж боддог. Жишээ нь одоо та хүн бүтэн сайн болгон намайг энэ харж байгаа учраас энэ л бурханд үйлчлэх үйлчлэл байна гэж бодож ивэл энэ биш ээ. Тэгээд үн шиг бурхан бол тэр өөрийнхөө хүслээр бүх зүйлийг захирж байдаг бурхан. Тийм учраас тэр хүн болгоныг одоо тэр хаана үйлчлүүлж хаана ямар байдалтайгаар үйлчлүүлэх гэж байгаа энэ бол түүний
хүслийн асуудал, түүний дурын асуудал байдаг. Тэгэхээр шатрын хөлөг дээр байгаа одоо шатрын хүү гэж өөрийгөө бид нар бодох хэрэгтэй. Магадгүй зарим нэг нь одоо queen байж болно те. Одоо бирс байж болно. Зарим нэг нь тэмээ, зарим нэг нь морь байж болно. Тэгээд шатар тоглож байгаа тэр нэг хүмүүс тэднийг өөрсдийнх нь явдаг тэр нүүдлийн дагуу хаа дуртай газараа тавьж болно. Тэгээ үннээ шалтгаалж одоо ялагдал хүлээх үгүй юу гэдэг нь одоо тэр шатрын одоо хөлөг дээр байгаа тэр хүү болон тэр шатрын нэгжүүдээ ш тийм ээ. Эднэрт ерөөсөө хамаагүй. Харин шатрыг тоглож байгаа нэгэн тал тэр хожиж гин үү, ялж гин үү гэдэг нь хамаатай байдаг. Тэгвэл бид нэр тэр шатрын хөлөг дээр тэр хүүтэй адилхан юм болов бид нар өөрсдөө тийм ээ одоо их олон зүйлд гутрах шаардлага байхгүй гэж хэлхийг хүсэж байгаа. Бидэнд явж чадах тийм газар байгаа, чадахгүй газар байдаг. Хийж чадах юм гэж байгаа, хийж чадахгүй ч гэсэн юм байдаг. Бид бол хязгаарлагдмал гэдгийг ойлгоод тэгээ эхэзний тэр хязгааргүй оршигч тэр чанарт нь бүгдээрээ ерөнхийдөө итгэцгээе. Тэгээд түүнийг нь бүгдээрээ санаж явдаг. Алив зүйл дээр залбирал гуйлтан дээрээ ч юм уу эсвэл одоо бурхны талаарх бодол дээр эзнийг юм нөгөө хэлбэрт оруулж тэгээд зөвхөн сэнэ уулан дээр байдаг юм шиг бид нар ойлгож болохгүй гэсэн санаа. Тэгээд гэтэл номон дээр 25 дугаар бүлгийн 8 дээр юу гэсэн гэхээр би тэдний дунд оршихын тулд надад тэд ариун газрыг бариг гэж гисэн маа гэж хэлж байгаа. Тэгэхээр зэрэг одоо бурхан майхан сүмд оршдог гэсэн ойлголтоор хэлээгүй. Харин тэр хүмүүсийн анхаарлыг нэг зүг рүү төвлөрүүлж тэгээ тэнд нь бурханы оршихуй үзэгдэж байхаар бурхан нэгэн тийм загварыг бий болгосон байна. Тэгэхээр зэрэг майхан сүмийг л одоо бурхан гэж үзэхгүй харин тэд нар нүдэн дээрээ юу харж байсан бүр 40 жилийн туршид юу харсан гэхээр хэрвээ одоо майхан сүм ингээ баригдлал бол тэгээ бурхан хэрвээ таалаж байгаа бол тэр ингээд гал үүл холилдсон тийм ээ гал үүл ингэж багширсан тийм багн хэлбэртэйгээр өөрийн оршихуйг илэрхийлж тэр майхны дээрээс ингэж буудаг гэсэн. Тэг яг майхан дээр ингэж буухтаа тэр онцгой ариун газрын харалдаа тэн дотор байгаа нөгөө гэрэний авдар гэж зүйл дээр тийм ээ шууд юм тусгалтаагаар бууж ирдэг гэсэн ба. А хэрвээ тэр баг нь ингээд ерөөсөө дээш өргөгдөхгүй байсаар байхаас тэд нэр тэр багныг буюу тэр үйл галам тэр багныг буюу эзний оршихуйг дагаж амьдрах ёстой учраас тэд нэр ерөөсөө хаашаач хөдөлдөггүй байсан. Хэд хоног хэдэн сараарч тэгж байдаг гэсэн заримдаа. А хэрвээ өргөгдөж байгааг харах юм бол эзэн биднийг аль нэг тийшээ ингэж одоо тий дагуулах гэж байна гэсэн тийм санаа байж байгаа. Тэгээ эндээс бид нар юу сурж болдог вэ гэхээр бидний амьдралд заримдаа бурхан тийм ээ яг тийм өдрүүдийг өгдөг. Яг адилхан. Тэгээ бүх юм нь яг адилхан. Энийг юм нөгөө тийм одоо бид нар бол зарим хүмүүсийн дотор ингээд цус нь буцалж яадаг тийм эготой хүмүүс нь шүү дээ тийм. Тэр ингээд байнга ингээд ягаад ишээ маш хурдан янз янзын юм хичмээр санагдаад байдаг ийм тийм хүмүүс байдаг шүү дээ. Ерөөсөй байнга нэг хэвийн амьдралаас залхаж гин. Гэтэл бурхан заримдаа биднийг хэдэн өдөр, хэдэн сар, жилээр нэг газараа байлгахыг хүссэн бол яах вэ? Тэгэхээр түүнийг оршихуйг хараад тэр хөдлөхгүй байгаа бурхан энд бай гэж байгаа тэр дохойг харах юм бол бид нар түүнтэй хамт үлдснээр бид түүнд үйлчилж байна гэсэн. Тэгэхээр алив нэг үйлчлэл дээр ч гэсэн урт богино хугацаагаар бурхан биднийг тавьдаг, дууддаг, бидэнд харуулдаг энэ үйлчлэлийг бид нар эхнээс нь дуусах хүртэл итгэвтэй, тийм ээ одоо итгэлтэй, сүсгтэйгээр бид нар хийж гүйцэтгэх ёстой байдаг. Хэрвээ бурхан үн дээрээс хурууга хөдөлгөж байвал таныг өөр зүг рүү дагуулж байгаа. Та дагаад явахаас өөр арга байхгүй. Тэгэхээр зэрэг хуучин гэрээний одоо дүр загвар бол яг ийм байлаа. Тэгээд эзэн энэ майхан сүмийг тэдэнд барихыг хэлсэн байна. Израильчуудад майхан сүм та нар ингэж бариараа гэд Мосед хэлсэн байна. Мосе ямар хүмүүсийг сонгож бурхан аль хэдийн бэлдсэн байгаа. Ямар хүмүүсийн үүрэг даалгаврыг өгөх үү гэдгийг тэр бурханаар дамжуулж ингэ заалгаж авсан байдаг. Тэгээд үүнийг нь хийх хүмүүс аль хэдийн тэр авьяас чадвар нөгөгдсөн одоо тэр төрөөд ингээд өсчихсэн тэр чадварлаг болчихсон ийм хүмүүс аж. Тэр хүмүүсээр даалгаад хийлгсэн болгоно үнэхээр сайхан байсан байна. Тэгээд харин энэ бүхнийг харахад бурхан өөрийнхөө ажлын төлөө өөртөө үйлчлүүлэхийн тулд хүмүүсийг ингэж айл хэдийнээс бэлдсэн байдаг. Түүнээс бид нарыг бэлэн болсон цагт за одоо чи тийм хийгээдгүй хийчихгүй үстэй гэсэн тийм маягаар ханддаг. Бид нарыг харин зүгээр дагуулдаг баг.
Тэгэхээр тэр Бурхны оршихуй гэдэг тэр зүйл бол өнөөдөр Есүс Христээр бидэнд ирсэн ариун сүнс байгаа шүү дээ. Тэгэхээр тэр ариун сүнс биднийг тийм ээ одоо юу руу хандуулж, чиглүүлж, хаашаа хурдан явах ёстой, хаана илүү их удаан нэгт тий одоо чармаан үйлчлэх ёстой. Тэгээд ариун сүнс биднийг хөтлөн ингэж дагуулж байдаа гэж Библиэлд хэлсэн байна. Тэгээд Бурхан майхан сүмийг та нар барай гэж хэлсэн боловч харин тэднийг хожим тэр Канаан нутаг буюу Суур бүхий хотод очиж суурсан үед одоо тэр дахин өөр сүм барь гэж юусоо хэлээг байна. Тэр майхан сүмийг яг яасан талаар Библиэлд байхгүй. Цаг хугацааны эрхэн тэд нар дараа нэг газар хураагаа тавьсан уу тэ нэг ямар нэг тийм байдлаар дахиж майхан сүмд одоо сүмийг зөөлөө байрлаа гэсэн тийм юу байхгүй. Үг байдаггүй. Энэ шиг Паул илчиж гисэн тэр Коринт хотынд бичсэн загтлууд дээр тэр юу гэж хэлсэн байдаг гэхээр бид нар нэг л өдөр яг тэр майхан сүм бол төр цөлд багтаа хэрэгжилж байсан гэр харин дараа нь Суур бүхий хотод очих үед тэр майхан сүм хэрэггүй болсон гэж байгаа юм. Тэр шиг бид нар өнөө бидний бие бол энэ дэлхийд бидний нөмөрч байгаа майхан шиг. Тэгээ бид нар одоо Христийн нэрээр цуглаж бидний байшин барилга нь сүм биш харин бид нар өөрсдөө тэгээ Бурхны нөгөө майхан сүм шиг бид нар өнөөдөр явж байгаа. Тэгвэл яг бид нар Суур бүхий тэр мөнхийн улсад орох үед энэ маань хэрэггүй болно гэж. Энэний бэлэгдэл байсан баг. Тэгэхээр зэрэг Бурхан майхан сүмийг эхлээд байр гэж тэдэнд тушаасан шалтгаан нь би өөрийн тэдний дунд оршин байгаагаа харуулахын тулд гэж хэлж байгаа байхгүй юу? Тэдэнтэй хамт байдаг би та нарыг өөрөө бичлэн дагуулж байна гэдгийг харуулахын тулд тэр би бол та нартай хамт Имануэль Бурхан гэдгийг харуулахын тулд тэр майхан сүмийг Бурхан өөрөө эхлээд байр гэж хэлсэн байна. Харин дараа нь Суур бүхий хот буюу Канаан нутагт тэд нар очиж суурсны дараа олон жилийн дараа Бурханд үнэхээр их бүх байдаг бүхнээрээ үйлчлэх хүсэлтэй хаан тэр Давид Бурханаас гуйдаг. Бурхан минь ээ одоо таны тогтоосон ард олон ингээд ийм сайхан өсөжгөө таны ивэлээр өсөж өндөлөө тогтос сууршлаа. Харин танд зориулан ингээд өргөө барьж өгөхийг надад зөвшөөрөөч гэсэн байна. Бурхан түн зөвшөөрөөгүй. Түүний амьд ахгүй зөвшөөрөөгүй. Тэнгүүд Давидын дотор ийм итгэл байсан юм шиг байна. Тэр маш их дагуурсыг цуглуулсан байдаг. Дайн тулааг хийгээд алт мөнгө одоо бүхэл барилгад хэрэгтэй юмнуудыг тэр нэлээд их юм цуглуулсан байна. Харин тэгээ өөрийнх нь үед биш юм ахад түүний үр удамд энэ гуйлтыг минь та зөвшөөрж өгөөч гэсэн санаа Давидэд байсан юм шиг байна. Харин Бурхан бас зарим тайлбар дээр бол Давид одоо маш их дайн тулаан хийж одоо түүний гар бас хүн алсан юм цусны буруутай учраас түүгээр энэ ажлыг хариуцуулаагүй маа гэж. Харин түүнийг хүү болох одоо тий Соломон дээр энэ ирсэн гэж. Тэгээ Соломон энэ хүү өргөөг одоо барих ажилд Бурханаас үнэхээр өрөөлийг авсан. Бурхан бүх талаар нь ингээд хангаж өгсөн байгаа. Бүр ингээд бодох юм бол өстой ингээд юм болгоно алт хүрэл ерөөсөө тий маш их сайн чанарын зүйлүүдээр хийсэн баг. За энэ Давидын байрсан энэ сүм одоо байгаа юу? Гэж Давидгийн Соломоны босгосон энэ сүм байхгүй байна. Байхгүй л эдийн нурагдаад алга болсон. Есүсийн үед байсан тэр бас Херодийн босгосон сүм гэж байгаа шүү дээ. 48 жил зарцуулсан байдаг гэж хэлээ. Тэгээ тэр сүм ч гэсэн одоо байхгүй. Ромчууд түүнийг манай эртний 70 оны үед нураачихсан байна. Түүнээс хойш дахин босгосон сүм одоо байдаг. Гэхдээ тэр сүмийнх нь яг сүмийн үүдээр орохын тулд тэд нэр одоо Сирийн одоо Галилейханд шалгуулах хэрэгтэй болдог. Зөвшөөрөл аваад тэгж ордог. Израильчууд бол одоо газар нутгийнхаа талаас бүр хамаагүй илүү хувийг нь Сир Палестинд алдсан байгаа шүү дээ. За тэгвэл өнөөдөр би майхан сүмтэй холбоотойгоор эзний оршихуй буюу тэ одоо эзэн энэ майхан сүм дотор хийгддэг ёслолуудаар бидэнд бас ямар мессеж өгөх нэ гэдгийг би та бүхнийг анхаарлаж хандуулахыг хүссэн. Тэгэхээр майхан сүм ямар хуу дэг жагтай байсан гэдэг тал дээр биш. Би харин энд хийгдэх Бурхан зааж өгсөн ёс заншлууд нь зарим нь яг нэг онцгой нэг ёс заншил ямар утгатайгаар бидэнд бас өнөөдөр ирж байна гэдэг үгээр анзааран харцгаая. За тэгээд Сакан буюу Двол буюу эзний оршихуй гэсэн тийм
үг одоо энэ Гитлэл номын 29-р бүлгийн 43-аас 46 дээр ингэж гарсан байдаг бахан. Тэгээ Монгол Библиэлд бол яг энэ үгээрээ байхгүй шүү дээ, тийм ээ. Эзний оршихуй гэж байна. Тэгээ эзний оршихуй тэр одоо майхан сүмийг дүүргэсэн гэсэн тийм санаа энд гардаг. Иохны 1-р бүлгийн 14-р эшлэл дээр одоо Экеносен гэж майхан барих буюу одоо peach temple гэсэн тийм үгийг хэрэгэлсэн байдаг. Тэгээ энэ болохоор эзэн зөвхөн манай майхан сүмийг л ариун байлгахыг зороогүй бүх газрыг буюу өөрийн ариун байдлаараа нэгүслээрээ тэр ариусгахыг хүсдэг байсан юм а. Тэгэхээр энд нэг юм дээрээс доошогоо чиглэсэн тийм юу байгааг бид нар харж байгаа. Ажил байгааг харж байгаа, бурхны ажлыг. Түүнээс биш хүмүүс одоо request гэж англиар ярьдаг. Хүмүүс хүсэлт явуулаад тэгээ одоо танд зориулсан юм зүйл хийчи, босгоч та ирээч гэсэн тийм юм ерөөсө болоог байна. Тэгэхээр ихэнхдээ одоо шүтдэг одоо шашнуудын хувьд бол яг тийм штэ. Эхлээд ямар нэгэн сүртэй нэг барилга байшин баримл босгоод тэгээ түүндээ нэг өөрсдийнхөө одоо шүтэнийг тэр амин оруулах тийм ажиллагаа хийдэг баг. Ялангуяа буддын юмд бол тийм байгаа штэ. Тэр тэрийг шүншиглэх гэж ярьдаг. Энэ гэсэндээ сүнстэй болгож. За тэр бол яг тийм байдалтайгаар энэ Библиэлд бурхан болон хүн хоёрын харилцааг яриаг байгаа. Харин бурхан л өөрөө зөвшөөрдөг. Тэгэхээр бурхан өөрөө энэ хүмүүсийн дунд өөрийн оршин байгааг тэр мэдрүүлэхийн тулд тэр майхан сүмийг бий болгосон бол дараа өнөө үед яаж вэ? Тэр түүний оршихуйг бид нар түүний ариун сүнсээр мэдрэх боломжтой болж байгаа гэсэн. Энэ нь биднээс биш, бидний сайнаас биш, бидний ариун байгаа учраас л энэ ариун хүмүүс байна. Энэ хүнд би оршие гэж ингэж бурхан шийдэг баг. Энэ нь болохоор нэг маш том ойлголтоор энэ нь бол нэгүслэр байдаг. За тэгвэл ариун газрын тухай тэр ойлголтыг би та бүхэнд бас нэг жоохон ч гэсэн үгүй. За нэгдэх тийм хэсэг одоо майхан сүмийн нэгдэх хэсэг бол одоо ингэ майхан байж байна да. Тэнгуү чинь хамгийн хоймор хэсэгт нь онцгой ариун газар буюу ариунаас ариун газар гэж байгаа. Тэгээ Holy of Holies. Тэнгуүд энэ ариунаас ариун энэ газар бол жилдээ нэг л удаа тэргүүн тахилч гэж тохоон томилогдсон хүн ард олныг төлөөлж бурхны заасан зааврын дагуу нөгөө өргөл дөргсөн тэр малын одоо цуснаас аягта энэ савнд хийж аваад тэгээд бурхны зааж өгсөний дагуу биеэ ариусгах, гараа авгаах те одоо янз бүрийн ёс заншлуудыг гүйцэтгээд ялангуяа тэр одоо үүдэн хэсэг болох тэр ариун газар гэж нэрлэгдэж байгаа хэсэг бол бүхэлдээ тэнд ингэж өвгүүлсэн анхлын үнэртэй тэр одоо гүглийн утаанд ингэж бүр халахлагдсан байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр дөнгөж асаачаад дахиж орж ирээсөө болохгүй. Тэр гүглийг эхлээд бүр асаацсан байх хэрэгтэй. Тэгээд тэнд ингээд маш ихээр асаасан учраас тэр чигтээ тэр майхны үүдэн хэсэг бол тэр чигээрээ юм одоо нэгсэндээ арцны утаа шиг одоо тэр гүгэл буюу анхлын үнэртэй тэр нэгэн ургамлаас гарч байгаа тэр утаанд ингэж битүү ингээ хучигдсан тэр үед нөгөө ард олны гим нүглийг уучлуулахын тулд золиос олгож дахил болгосон тэр малын цуснаас савдаа бариад тэргүүн тахилж энэ ариунаас ариун газар руу ордог баг. Хэрвээ бурхны нүдэнд тэр тахилж тийм зөв харагдахгүй бол бурхан түүнийг өхүүлчихдэг гэсэн. Тэгээд яадгүй нэг бүр тийм яриа байдаг. Энэ 40 жилийн дунд болсон ч юм уу түүнээс хойш болсон тэр үйл явдлуудын талаар ингэж нөгөө бүгдийг наривчлан бичээгүй шүү дээ. Тэгээ яг нэг гол юмнуудыг ингээд түүх маягаар бичээд ингээд өнгөрсөн. Тэгэхгүй бол энэ ном чинь бүр амар том болно шүү дээ. Тэгээд тэр одоо туршлагаас янз бүрийн түүхийн баримтаас үзэхэд тийш орж байгаа тэргүүн тахилчийн хөлнөөс нь олс уйдаг гэсэн баг. За тэгвэл одоо бид нар Лук номон дээрээс нөгөө Иохан Баптистийн аав нь Захария одоо тахил өрөхөөр орж штэ тийм ээ. Тэ одоо нөгөө эвлэрүүлэх хийхээр орж явах үед түүний хөлнөөс олс уйсан байх магадлалтай байхгүй. Яг гэвэл гарч ирэхгүй удаад байвал хөлнөөс нь татдаг гэсэн. Тэгээ тийм учраас нөгөө нэг гарч ирэхгүй бүр удаад байх юм бол тэр үхчихсэн л байгаа байхгүй ерөөсөө. Тэгээ зогсгүй байгаад үхчихсэн гэж. Тэгэхээр бурхан тийм ариун гэдгийг бас нэг харуулж өгдөг байгаа. Тэгээ жирийн ард олон энэ үйл явдалд ойртохыг бурхан зөвшөөрөөгүй байдаг. За тэгвэл майхны бас нэг 3 дахь хэсэг буюу одоо гадна тал майхны гадна тал бол хашаан доторх хэсэг байдаг.
За дөрөвдөг нь болохоор одоо бас тэ юу гэхээр израилчуудын амьдарч байгаа газар байна. За тав дахь ариун газар нь болохоор одоо израилчуудын тэр тойргоос гадна шин тухай ярьж байгаа. Тэгэхээр ариун газар гэдэг бол зөвхөн одоо сүм доторх тэр газрыг бас хилээгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр бурхан нэг цэгээс нэг ажлыг эхэлж байгаа. Есүс Христ хаанаас ажиллаа эхэллээ? Тэгээ баптизм хүртээд цөлд одоо соригдсны дараа тэр Галилаас ажиллаа эхэлж байгаа. Тэгээ түүний дээр эхэлж байгаа тэр цэгээс ахуулаад яг нэг юм тогтун байсан усан дээр жижигхэн чулуу шитгэхэд үүсэж байгаа тэр чулуу жижигхэн долгио үүсгэсэн харин долгио явсаар хагаад маш том долгион болж хуурдаг. Энэ шиг Есүсийн эхлүүлсэн ажил өнөөдрийн дэлхийг дүүргэж байна гэж өдөр харж байна. Тэгвэл Бурханы анханасаа зорж харж байсан тэр зүйл нь тэр ариун газар гэж зүйл. Надтай харилцдаг тийм ээ. Одоо Бурханы талаас ярьж шít. Бурхан өөртөө нь харилцдаг тэр ариун газар. Тэр хүнтэй одоо хувь хүнтэй одоо тогтоож байгаа тэр харилцаа болвол энэ бол бидний ариун газар гэдгийг харуулахыг зорьсон байна. Бидний нандин зүг хэсэг бол яг тэнд байгаа. Тэгэхээр зэрэг тийм учраас Есүс Христийн номлол дотор тэгж байгаа шүү дээ. Хин миний нэрээр хоёр буюу түүнээс дээш хүмүүс цуглана би тэнд байх бол. Тэгэхээр миний нэрээр тэд ингээд хоёр юм гурав түүнээс дээш хүмүүс нийлээд миний нэрээр залбирах үед тэ эцэг минь миний төлөө үүнийг та нарт биелүүлж өгнө. Яг ямар учиртай яриад байгаа. Тэгээ энэ болохоор зэрэг нөгөө хүмүүстэй харилцааг бурхан ариун газар буюу сүм болгосон байгаа бид нар харж байгаа байхгүй. Ойлгож байна уу те? Тэгэхээр тийм учраас Эфес номон дээр Есүс нөгөө Паул хэлж яг тэрийг бүр гүнээ ойлгосон хүн байгаа даа шүү дээ. Уг нь бол Паул ч өөрөө шашны нэг том бүлгийн итгэвчтэн байсан. Тэгээд тэр хүний хувьд бол тэр нөгөө ариун сүм гэдээ байгаа Израильд тэр байгаа тэр сүм бол маш чухал сүм байсан. Тэгэд Есүсийн сургаал дотор Есүс энэ сүм нурагдаад би 3 хоногийн дотор босгож чадна гэд хэлсэн тэр үгийг нь бариад энэ сүмийг нурааж яадаг энэ хинбэ гэд уурлаад байсан хүн харин дараа нь Христ түүнийг өөртөө дуудаад түүний Бурханы ариун сүнстэй түүний дотор тэ илчлэлтүүдийг өгөх үед сүм гэдэг чинь энэ барилга башин биш юм байна. Харин хувь хүн Есүс Христээр Бурханы хүүхэд болоод тэгээд Бурхантай тогтоож байгаа харилцаа нь ариун газар юм байна гэдгийг ойлгоцсон байхгүй. Тэгээд юу гэж хэлсэн гэхээр та нарын бие чинь өөрөө тийм ээ одоо the temple of the Christ. Тэгээд Бурханы одоо юу гэж хэлж байгаа шүү дээ. Тэгээд Бурханы ариун сүнс оршдог тэр дугна буюу тэр сүм гэж та нар ойлгохгүй байна уу гэж хэлж байгаа. За дугна гэдэг үг бол яг монголоор ганц байгаа үг нь байж байгаа. Тэгэхээр holy place буюу тийм ээ яг тийм утгаар энд явдаг. Тэгвэл тэр ариун газар гэж зүйл нь зөвхөн майхан сүмийн тэр онцгой ариун газар биш, бүр онцгой ариун газраас эхлээд урагшаага гадагшилж штэ тийм ээ. Гадагшлахтаа ариун газар гэд майхны үүдний хэсэг. За энэ бол одоо еврейчүүдийн дотроос Леви овг аймгийнхан тэр дундаа энэ ариун газарт орж үйлчлэх тэр тахилч нарт хамаатай байсан бол хашаа руу гарч байгаа дараа нь хашаан дотор бол левичүүд үйлчилж байгаа. Мөн бас өргөл өргөхөөр гэр бүлээ төлөөлж орж ирсэн ирчүүдэд бас энэ хүрж байгаа. Хашаанаас гарлаа. Тэгээ нөгөө Израилийн 12 овг аймаг тэнд байж байгаа. Израилийн 12 овг аймаг. Үүнээс халингууд одоо нөгөө еврей биш хүмүүс. Тэднийг харь хүмүүс гэж нэрлэдэг шүү дээ. Бурхны мэддгүү тэр хүмүүс. Харин тэр хүмүүст ч гэсэн энэ ариун газрыг тэг хүргэхийг хүссэн ба. Энэ ариун газарт юу болдог байсан бэ? Яах гэж тэр ариун газрыг бурхан бий болгосон? Бурхан өөрийн хүмүүстэй уулзах гэж байхгүй. Тэнгүүд одоо нөгөө эхлээд бол израилчуудын ойлголт болохоор зэрэг энэ ариун газрыг ариун газраар нь ингэж тусгаарлаад өөрөөсөө тэр хавцаад явахгүй болвол ер нь болоо гэсэн байдалтай амьдрах гээд байсан. Гэтэл бурханы тэр тэдэнд өгсөн хууль дүрм тушаал нь тэд нар майхандаа үйлдэлсэн буруу явдал, өөр нутагч гэсэн үйлдэлсэн буруу явдалд хариуцлага тооцож байгааг тэд нар хараад энэ бурханаас өөр ариун хэн байгаа юм бэ гэж те. Тэр зөвхөн сүмдээ ариун биш. Бүр те бүх газар тэр ариун юм байна штэ гэдэг ойлголт ирж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар Христэд итгэгч хүмүүс яагаад бас хувийн амьдрал дээр бид нар те одоо бусдад харилцаан дээр бид нар хүн хараагүй юм чинь гэж бодож буруу зүйл хийж болдоггүй вэ гэхээр яг энэ бурхан бүх газарт ариун. Тэгвэл түүний оршихуй хаасаагүй байгаа бол нэрээ бас ингээл те одоо бид нар ингээ бодохоор
Энэ миний зогсож байгаа газар ч гэсэн би өөрийн хөлийн улаараа зогсох тийм газар биш байгаа байхгүй. Бурхны оршихуй дотор би амьдарч. Тэр өнөөдөр эзний үг бид нарыг хаашин дагуулж ийнэ гэвэл тэр ариун газар зөвхөн Израилийн сүм дотор биш. Бидний амьдралд байна. Бурхантай харилцаан дээр маань баг. Харин энэ ариун газар таны амьдралын бүх хэсэгт байж чадчихна. Тийм ээ, Бурхантай уулзах газар, түүний оршихуй таны амьдралын зүрх сэтгэлийн бүх газарт байж чадчихна үгүй гэдгийг би таныг өөрөөсөө асуугаасаа гэж хүсэж байна. За тэгвэл нэг схем гаргаж өгсөн байгаа. За энэ дээр юу гэсэн гэхээр одоо хамгийн ихэнд бол ариунаас ариун газараас Бурхан одоо дээрээс тэр өөрийн ард түмэндээ бууж ирж штэ. Тэгээ онцгой ариун газарт ингэж бууж ирсэн бол тэнд нэгэн зууч ард олныг зуучилдаг байсан. Тэгвэл Есүс Христ бол өнөөдөр мөнхийн тэр зууч нь болсон учраас тэр ариун газрыг нөгөө ариун газруудаас нь тусгаарлах шаардлага болсон ба. Тэр хүн болгоныг ингэж тийм ээ одоо хүн болгон одоо нүглээ уучлуулахын тулд жил болгон тахилд ингээд өргөхөөр мал өргөхөөр Иерусалимыг зорих шаардлага болчихсон. Есүс Христийн дотор бүх асуудал нь шийдэгдсэн гэсэн үг байна. Тийм учраас энэ ариун газрын одоо нэг тийм миний сайн ярьсан дарааллын дагуу байна тийм ээ. Онцгой ариун газраас ариун газар буюу үүдэн хэсэг цаашлаад хашаан дотор бол бас ариун газар байна. Тэм мөн цаашлаад Израильчуудын амьдрал тэгээд цаашлаад юу байна вэ? Харь үндэстэн буюу Бурхныг мэдгүй байгаа хүмүүсийн дунд ч гэсэн эзний ариун газар буюу түүний оршихуй байгаасаа гэж Бурхан хүсдэг байна. Хүмүүс түүнтэй харилцаатай болж амьдрал нь өөрчлөгдөж аврагдаасаа гэж хүсдэг ахна шүү дээ. Халелуя. Тэгвэл Левит гэж ном байна. Левит ном нь бидэнд одоо Бурхан ариун учраас хэрхэн ариун амьдрахыг зааж өгдөг. За жишээ нь бид Бурханы өмнө ариун амьдрдаггүй. За үүнийг бид нар хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээ энэ дээр ариунаас ариун амьдарч байгаа хүн байна. Нөгөө нэг инээдтэй юу байдаг ш таах айгу сайн мэднэ. Сүмд яваад удаагүй нэгэн хүн одоо пастор нэг өдөр номлоод дуусчаа. За гэрчлэл хийх хүн байна уу гэсэн чинь би байна гэж гараад ирсэн. Тэгээд юу гэж хэлсэн бэ гэхээр би ингээ шинэхэн итгэгчэлтэй. Тэгээд би энд одоо хэдэн сар болж байна энэ сүм дээр ирээд. Манай сүмийн хүмүүс ер нь их даруй ш байна. Тэгээ би удтал хичээсний сүмийн хамгийн даруй хүн боллоо гэж хэлсэн гэж. Тэгээ нэг яг шинэ итгэгч учраас хүн болгон энийгээд хөрдөөд өнгөрч байгаа. Харин үргэлж юм байгаад бол амар хэцүү дээ. Тэ? Ариун өнгөж энэ дэлхий дээр алга ба штэ. Алга ба штэ. Тэгэхээр зэрэг бид нар Бурханы өмнө ариун амьдрдаггүй. Тийм учраас одоо бид нар яг өөрийгөө бид нар яг үндэ нэг үг байгаа ш чи өөрийгөө л хичээ гэж тэ. Яг тийм үг дээ. Мангирлээ чад өөрийгөө л хичээ. Тиймээс бидэнд тахил хэрэгтэй. Бид нар үргэлж одоо Бурханы өмнө биднийг зөвхт байлгах тийм нэгэн тахил хэрэгтэй. Бид нар тийм баян хүмүүс биш. Бид нар бас еврейд одоо Израиль бид нар амьдарч байгаа хүмүүс биш. Яг тэр одоо майхан сүм хаанч байгаа юм тий. Нөгөө одоо сэр мэрэн ч гэсэн бас яг тийм одоо аялахад тохиромжтой биш байна. Жил болгон тэгж яваад ах юм алга. Энэ дэлхийн хүн болгон Христэд итгэдэг одоо баг тэрбум 2 тэрбум ч хүн болчихж байгаа юм уу тийм ээ. Тэг чинь энэ тэрбум гарan энэ хүний тоо болгоноор мал ингэж өргөгддөг бол энэ дэлхий дээр захаасаа авах бол өлсөж өгөх бах та өөрхий тийм ээ. Дэлхийн хам хүнс дуусгах гэдэг. Есүс Христ бидний төлөө мөнхийн тахил болсон гэдгээрээ бид нар Бурханы өмнө очих боломж үүд хаалга нэгдсэн. Тахил өргөх ёстой тэр тахилын хуулиуд энэ Левит номон дээр заагдаж өгсөн байгаа. Та нар ийм юмны төлөө ийм тахил өргөх ёстой гэж ингэж хэлсэн байна. Бид нар тахил өргөхөөр Бурхан руу очдог. За тэгвэл өнөөдөр бид нар эзний өдөр цуглаанд ирдэг шалтгаан нь юу вэ? Яг одоо хуучин гэрээнд гарч байгаа энэ мөрөглийн загварын дагуу бид нар Бурханы өмнө үзэгдэж, тэгээ өөрсдийгөө үзүүлж, харин бид нар магтаалын, талархлын тэгээ одоо ийм тахилыг өргөхөөр бид нар ирдэг байхгүй. Өнгөрсөн 5 дахь өдөр би нэг найзтайгаа яриа авч байсан. Тэр нэг 2-3 сарын өмнө тэр бол ерөөсө унахын дээрээ унаад ингээд маш их тийм одоо буруу юмд ингээд нэг автагдаад ингэсэн. Тэгээд чи надад залбираад өгч Бурхан байна уу гэд ингэжсэн хүн байна. Тэгсэн чинь өнгөрсөн 5 дахь өдөр ингээд ярих боломж олдлоо. Ингээд ярьсан чинь
Юу вэ? Нөгөө чи шал ондоо болоо эргээд зогсцсон тий. Одоо ингээд ястаа нэрэ би нэрэ тэр асуудалтай хүнд зүйлүүдийн дундуур муу юмд автагдаад ингээд явж байхдаа би нэг юм ерөөсөө анзаараагүй байна. Харин бурхан надаа өнөөдөр айгүй сайн ойлгуулад байгаа юм. Би эзний өмнө өөрийгөө ерөөсөө авчиж байгаагүй. Тэ бурханы сүмд ерөөсөө би анхаарал тавьж байгаагүй. Зүгээр хэсэг зур ингээл тэгэл тэгэл хизээч гисэн болно ш гэсэн санаагаар ерөөсөө сүмд ерөөсөө анхаарлаа тавьж байгаагүй. 10%-ийнхаа өргөлийг завчирж байгаагүй. Иннээс болоод миний санхүүд ч гэсэн бас нөгөө нэг Библиэлд хэлсний дагуу нөгөө сүйтгэгч тийм ээ. Тэр нөө цөлмөгч ингэж орж ирсэн байсан гэдэгч би анзаараагүй. Дээрээс нь би инхээр бурхантай залбирах, ярих, түүнд үйлчлэх, түүнд ингэж тэ одоо магтаалын тийм тахлыг өргөх гэдэг зүйл энэ амьдрал байхгүй болцсноос болж тэ бузар сүнсний тэр нөлөөнд би автжээ гэж дугуулсан байгаа байхгүй. Тэр бол үнэхээр яг зөв ойлголт байгаа. Тэгээ өөрөө бас тэгж хэлсэн би хий хоосон ингээл бас тэ иш үзүүлэг гэдэргээл ингээл явж байхдаа чамаа ингээл танаас өмнөг ерөөсөө иш үзүүлэг байдаггүй юм сонин сүм гэж бодож байсан гэж хэлсэн маа. Тэгээд харин одоо би эргээд харахаар иш үзүүлэг гэж гүөхээс илүү бурхны өмнө би өөрийнхөө тэ хариуцлагыг би үүрэх гэдэг чинь маш чухал юм байна шүү гэдгийг ойлгож байгаа байхгүй. Тэгээ би окей. Чи надад анх хэлж яхад би бол тэрэнд чамд би шүмжлээгүй. Чамд би янз бүрийн тийм чиглүүлэг өгөөгүй. Ягаад гэвэл чи өөрөө нэг ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй би чамд хэлвэл чи дээр дайсан болох байсан. Тэгээ өнөөдөр энэ дэлхий дээр бас хүмүүс бид нар айгүй их тийм олон янз бүрийн одоо нэг тийм нэг superstitious нэг мухар сүсэглэг тийм зүйлийн араас их явах гэж хичээдэг. Ялангуяа Христэд итгэснээр заримдаа хит их нөгөө нэгтэй иш үзүүлэг гайхамшиг хөөцөлдөж яваад үүний баланс гэж байдаг. Энэ хэрэгтэй юу? Хэрэгтэй. Бидний амьдралд хэрэгтэй. Бидэнд бурхантай харилцаа бас түүний дотор өсөж үйлчлэлтэй ч гэсэн бас яг энэ тодорхой чиглүүлэг авахын тулд бас бидэнд энэ иш үзүүлгийн зүйлүүд хэрэгтэй. Гэхдээ хамгийн том тайлбар. За өнөөдөр энэрл сүмийнхаа тийм ээ одоо энэ бас лайв сонсож байгаа хүмүүсээ энэ бурханы өгсөн хамгийн том иш үзүүлэг шүү дээ. Үүнээс өөр иш үзүүлэг гэж би итгэхгүй. Тэ өөр бусд нь бол зүгээр амьдралын дунд хүмүүсийн одоо experience буюу амьдралын туршлагаас гарсан зөвлөгөө encouraging буюу урамшууллын үгнээс цааш хэтрэхгүй байхгүй. Жинхэнэ иш үзүүлэг гэдэг чинь энэ дэлхийд ирэх аврагчийн тухай иш үзүүлэг. Энэ бол хамгийн том. Үүнээс илүү ингэж халсан иш үзүүлэг гэж хязгаарч байх ёсгүй. Трамп ялна уу үгүй юу те энэ иш үзүүлэгтээ ямар ч хамаагүй. Тэгээд магадгүй Трамп ялна гэжсэн хүмүүс өнөөдөр бас сүулдэ шоолуулаад дуусч байна тийм ээ. Тэгэхээр бас хит тийм ихтгэлтэй байж болохгүй тийм ээ. Есүс харин дахин ирнэ гэдэг бол иш үзүүлэг шүү дээ. Есүс дахин ирнэ гэдэг бол иш үзүүлэг. Гэхдээ хизээ гэдэг нь бид нар хэлж чадахгүй. Тэгэхээр аль хэдийнэ Есүс ирнэ гэдэг нь тодорхой бидэнд өгөгдсөн иш үзүүлэг учраас бид нар үүнийг амьдралдаа яаж ингэж хүлээж авах вэ гэвэл би Есүсийг хүлээнгээ би ариун амьдрах ёстой. Түнд үйлчлэх ёстой. Түүний эрх замыг бэлдэх ёстой гэдэг тийм одоо амьдралаар амьдрах ёстой байхгүй. Энэ бол бидний амьдралд өгөгдсөн хамгийн том иш үзүүлэг шүү. Анд нөхдөө. Амен. За тэгээд жоохон хальчлаа. Тэгээд тэгэхээр бид нар бол бурхны өмнө ариун амьдрдаггүй. Тийм учраас бид нар гим нүглээ уучлуулахын тулд бидэнд тахил эрэхтэй, тахил өргөх ёстой тийм хууль юм зааврууд гэж байдаг. Тэгвэл бид нар тахил өргөхийн тулд бурхан руу очдог. Тэгвэл өнөөдөр бид нар малаар тахил өргөхөө болсон тийм ээ гэж би сая ярьлаа. Тэгвэл бурхны ивэлээр бид нар бурхан өөд ойртдог гэсэн утгыг энд агуулдаг. Энэ тахил өргөснөөр бурханд ойртдог гэсэн. Тэгээ өнөөдөр ч гэсэн ариун сүнс хүмүүсийг дагуулan чуулганд авчирдаг. Энэ нь болохоор зөв хүмүүсийг бурхан руу ойртуулахын төлөө хийж байгаа түүний өнөхөр маш эрхэм ажлуудын нэг байна. Ариун сүнс бол ийм нандин ажлыг хийдэг. Амен. Ариун сүнс үнэхээр талархын. Амен. Тэгээ бурхан бидэнд ивэлээ өгсөн учраас бид нар чуулган руу ирдэг. Бид нар өөрсдөө за чуулганд явъя гэж боддоггүй. Та бүхэн өөрсдөө ингээд сайн бодоод үзвэл тэгээ бурхан таныг одоо зүрх сэтгэлд чинь ер нь чуулган руу явуул зүгээр юм биш үү гэдэг санааг оруулдаг байхгүй. Тэгэл хүн явж эхэлдэг. Тийм ээ. Гэтэл би одоо хэдхэн хоногийн өмнө дүүдээ ингээл манай буддын шашнаас илүү шинжлэх ухаан шашин байхгүй дэр гэл яг өнөөдөр энэ 30 жилийн дараа ярьж байгаа хүмүүс шиг би тэгээ ярьж байсан хүн шүү дээ. Гэтэл хэдхэн хоногийн дараа дүүгээ дагцсан цуглаанд очиж ирсэн. Тэгээд тэнд 2 хоногийн дотор бурхан миний энэ доторх хүнийг зүгээр хөрвүүлэл хайцсан.
Харин миний энэ одоо оюун ухаан маань хуучин хүн хэвээр байгаа шүү дээ. Тэгээд шинэ амьдралтай байнга байлдахын гэж ерөөсөө би бодог баг. Би нэг мөр тэр өдөр өөрчлөгдөөл ариун хүн болчлоо гэж бодсон. Гэтэл энэ дотор нөгөө хуучин хүн маань байгаалаа. Хуучин бодлууд маань тэмцэлдээл, нөгөө л муухай ааш ариншин маань гарч ирнэ. Тэгээ муухай дур хүслүүд гарч ирнэ. Муу зуршлууд ингээд татагдана. Тэгээ би өөрөө энийг хүчрэхгүй. Гэтэл Есүс Христийн талаас харах юм бол надад нэгүслээ өгөөд аварцсан байгаад байдаг. Энэ хоёр зөрчилдөөд ингээд энэ бол айгу сэтгэлд тамтай хэсгэлтэй ер нь бол олон хүмүүс яг энэ юу бүр насан туршдаа ингэж одоо мэдэрч амьдрнаа. Харин нэг алдартай багшийн одоо зааж өгсөний дагуу одоо энэ Паул гэсэн үг шүү дээ. Паул илч юу гэж хэлсэн гэхээр та нар махан биеийн үйлсийг орхигдуулаад харин сүнсний үйлсийг эрхэмлэх юм бол тийм ээ сүнс гэдэг нь ариун сүнсний зааврын дагуу тэгээ түүний хүсэл тааллын дагуу дагаж амьдрч эхлүүл махан биеийн чинь нөгөө хүслүүд өгөх болно гэж хэлсэн. Бүр бидний биеэс салах өдөр гэж байгаа. Тэр бол Бурхан Есүсийн өмнө очих үед тахгүй. Хормын дотор Бурхан биднийг шал өөр биетэй болгоо хийчихсэн. Тэр нь үхдэггүй. Мөнх амьдрах бие. Ямар ч нөгөө муу зуршлын үлдэгдэл тийм эдис тэр одоо нөгөө генэн дотор нь хүртэл тийм муу юм байхгүй тийм бие юм. Тин ингээд бодос сэтгэхгүйч гим нүгэл хийх аргагүй тийм байдал Бурхан биднийг аваачих болно. Харин тэр өдрийн хүртэл Бурхан бидэнд нэг жижиг даалгавар өгсөн нь өнөөдөр энэ газарт бид нар түүнд үйлчилж тахилуудыг өргөж бас биесээ бид нар цэвэрлэх тухай ч гэсэн Библи бидэнд заадаг. За тэгвэл Бурханы ивэлэр бид нар Бурхан руу ирэх боломжтой болсон гэжтэй чуулганд ирэх боломжтой. Яг гэвэл бид нар нүгэлтэй болсон. Нүгэлтэй учраас нүгэлтэй хүнийг одоо Бурхан миний ариун газарт ирээрэй гэж хэлж байгаа энэ бол байж боломгүй юм байхгүй. Байж боломгүй юм. Манай нэг хамаатны нэг ах байсан. Тэгээ манай гэр бүл маш их муу юм хийсэн. Тэгээд хэдийгээр манай гэр бүлийнхэн бүгдээрээ мэддэг. Тэгээ одоо жоохон дургуйч гэсэн. Тэгээ хизээ хойно олон жилийн дараа тэгээ одоо манай аав ээжтэй жоохон эвлэрээд тэгээ ингээд манай гэрт ирэх болох үед хөл алтаад гүйж байгааг нь хараад хүүхдүүд бид нар сайн ойлгоогүй. Ямар тийм гачин юм хийгээд байгаа. Бүр босгооч давалмааргүй байгаа байхгүй. Тэнгүүд эцэст нь бид нар одоо насан туршны дараа бид нар яг эргээ ойлгохоор энэ бол нэгүсэл байгаа байхгүй. Энэ бас инэрэл байгаа байхгүй. Тэ хүнийг чинь уучлаад хамаатан уучраас гэж байгаа биш байхгүй. Тэр хүнтэй муудаад насан туршдаа түүнийг үзэн ядаад байх тийм хэрэгтэй биш гэдгийг мэдчихэж байгаа. Тэгвэл өнөөдөр Бурхан ариунаас ариун нэг нүгэлтэй хүмүүсийг өөртөө ойртуулах гэдэг бол нүгэлтэй хүний хувьд үхэл. Бурханы хувьд өөрийгөө гутааж буй хэрэг байхгүй. Тэгвэл яагаад боломжтой болчихгүй Бурханы цорын ганц хүү Есүс Христ бидний өмнөөс бидний өрийг төлж өгсөө. Бурхан биднийг харахтаа цагаатгагдсан гэмгүү нэгэн миний хүүхдүүд гэж харж байгаа. Энд нэг юм сонин ойлгохдохгүй юм байна. Яаж харахаараа Бурхан тэгж хараад байна. Яаж хараад байна. Одоо ингээл та бүхэн намайг хичнээн цоо ширтсэн ч би бол тэнгэр элчиг харагдахгүй. Та бүхэн бол намайг мэднэ. За энэ нөхөртэй одоо яг надтай адилхан хүн. Нэг муу юм хийж л байгаа даа энэ пастор гэж бодсон шүү дээ тий. Үнэхээр яг үнэ. Би та бүхнийг ингээ харсан нэг тийм ариун хүмүүс надад харагдахгүй заа. Бид нар яг адилхан хүмүүс. Гэтэл Бурхан яаж харахаараа биднийг энэ ариун миний хөөхөд, миний хүмүүс гэд ингээд хараад байгаа юм болоо. Энэ нь Есүс Христийн хийсэн ямар нэг юмнаас болж байгаа. Эзэн тушаасан ёсоор бид нар тахилыг өргөдөг байсан. Тэгээ мөн тахил өргөсөн учраас уучлагддаг биш харин Бурхан зааж тушаасныхын дагуу тахил өргөөд тэгээд нүгэл уучлагддаг гэсэн. Майхан сүмэн үед шүү дээ. Тэгэхээр тэр тахилч нар болон бас тахил өргөж байгаа өргөхөөр авчирж байгаа хүнч тэргүүн тахилч энэ тахилын ёслыг бүрэн дуусах хүртэл Бурхан зааж өгсөн болгон яг тэр тушаалынхын дагуу ингэж ёслон биелүүлжээж одоо нөгөө сая тэр тахил өргөж Бурханаас уучлалт гуйх тэр үйл ажиллагаа бүрэн бий болно. Тэгээ Бурхан өөрийгөө уучлж байгаагаа илэрхийлнэ. Өөрийгөө нь хүмүүсийг уучлж байгаагаа тэр илэрхийлдэг гэсэн.
За атон гэж нэг тийм үг одоо Библиэлд хэрэглэгдсэн байдаг. Энэ капар атон буюу cover эсвэл remove гэсэн үг байна. Cover or remove гэсэн. Энэ Библи 102 удаа гардаг. Тэгээ энэ бол цусаар хучих гэсэн тийм үгийг ярьж байгаа. Цусаар хучих гэсэн. За нэгсэндээ цагаатгалаар хучих гэсэн утгатай. Тэгэхээр тахилтай холбоогүй ч гэсэн Эхлэл номын 32 дугаар бүлгийн 20 дугаар ишлэл дээр одоо өгсөн бэлгээрээ одоо тайвшруулж байгаа нэг тийм хэсэг гардаг. Тэгэхээр энд одоо капаратон гэдэг үг хэрэглэгдсэн байна шүү дээ. Тэгэхээр энэ тахилтай ямар ч холбоогүй боловч санаа нь юу гэхээр хүнийг одоо өөрт нь ууралдсан, гомдсон, одоо дайсагнаж болох хүнийг тайвшруулж байгаа нэг тийм хэлбэр гарч штэ үйл явдал. Тэнгүүд тэр бэлэг өгснөөрөө тэр хүнийг тайлгаруулж байгаа явдал. Тэгэхээр энэ нь болохоор зөв бурханд бид нар тахил одоо өргөнө гэдэг нь түүнийг тайвшруулж байгаа бас нэг хэрэг баг гэдэг штэ. Тэгвэл энэ нь гэхдээ яг яаж болдгийг гэдгийг тайлбарлаад өнөөдрийн ярих зүйл туслаа. За 1-р Самуэлийн 12 дугаар бүлгийн 3 дугаар бүлгийг харах юм бол тэгээ ингэсэн байгаа. Аарон гэж одоо Мосегийн ах тухайн үеийн тэргүүн тахилж байгаа. Тэгээ тахилчаар сонгогдсон байгаа. Түүний гэр бүлийнхэн уламжлан энэхүү үүргийг гүйцэтгэх ёстой. Тийм учраас тэдний амьдрал бусдынхаас ондоо байх ёстой. Ариун байх ёстой. Тэд нар итгэлтэй байх ёстой. Бурхны хий гэснийг яг итгэмжтэйгээр хийх ёстой байсан байна. Тэгээ Аароны хоёр хүү ёс бус одоо тахил өргөсөн учраас тэр хоёр алагддаг штэ. Тэгээ тэдний хүүхэд нь байна уу те одоо юу яаж байгаа? Тахилчийн үүргийг дараа нь хүлээж авдаг. Тэгэхээр Ааронд бурхан юу гэж зааж өгч байгаа нөхдөр одоо Мосегоор дамжуулж хэлж өгөв. Нөгөө бүх одоо гадаа ингээд нөгөө тахилын малыг нядлах ажиллагаа түүнээс бас тодорхой хэмжээний цус сэдрийг авах, өргөлд нөгөө шатаах тахилуудыг тахилах, ярих гадаа бүх зүйл дуусаад дотгошоо орох үед аль хэдийн нөгөө нэг тэнд туслахаар үйлчилж байгаа нөгөө эхний өрөөний тийм ээ ариун газрын үйлчлэлийн хүмүүс тэнд оршихуун талах гээд 12 талхыг 6-6-гаар нь тавьж дэнлүү гэдэг оршихуун дэнлүү гэдэг одоо юуг 7 тийм одоо дэнлүүг асааж тавьсан байгаа. Тэнд утлаг өгүүлсэн байгаа. Тэгээ тэр утлаг бол ингээд яг тийм тэр хооронд ингэжтэй тэр одоо үүдний өрөөг ингэж бүр дүүргсэн байх хэвээр. Тэгээ бурхан энийг зааж өгтөө юу гэсэн гэхээр Аарон тэр тахилын цусыг аваад тэгээ үүд рүү орохоос өмнө гараа үүдэнд нь байгаа нэг усаар ингээ ариусгах хэвээр, угаах хэвээр. Биеэ ариусгасны дараа гэж бурхан түүнийг зааж өгсөн. Энэ бас яг зарим тайлбарлсан энэ бол тайлбарлагч нар бол энэ ариун сүнсний тухай ярьж байгаа гэж үздэг. Ариун сүнс биднийг ариусгадаг. Тэ одоо тэр цагаатгалын дотор бидний cover болж өгдөг. За тэгвэл тэнгүүд яасан гэхээр Аарон тахилын цусыг бариад тэр ариун газрын үүдээр ингээ орж ирэх үед бурхан түүний гардах тэр савтай тахилын цусыг л зөвхөн харахын тулд Аароны тэр нүгэлт биеийг харахгүй тулд тэр утааг өгүүлсэн гэж байгаа юм. Тэгэхээр бурхан өөрийнхөө нүдийг таглаж байгаатай адилхан тийм үйлдэл хийж байгаа гэсэн утгатай байхгүй. Тэгэхээр айгүй сонирм байгаа. Тэгэхээр энэ бол айгүй том нэгүсэл. Заримдаа ингээд нөгөө жоохон хүүгээрээ тоглоал би тэгдэг янз бүрийн гуугаад ингээд ахаар нь би ингээд шууд би ингээд бас ингээд зөвшөөрөөд байх нь бол өөрт нь муу учраас би заримдаа ингээд зүгээр ингээд тавьчихдаг. Тэгээ буруу харчдаг. Тэгээд нөгөөдөг чинь тэр нөгөө хэрэгтэй моолж чадахгүй ингээд байгаад бол энэ хаана миний аар мараар нэг л хилэнгүүт нөгөө чи миний араар хааж байгаад олцдог. Тэгэл олчлоо гэл ингээл явж байгаа. Тэгээд би тэрнийг авсныг хараагүй би тэгтээ авч байгааг мэдчихэж байгаа. Тэгээд энэ шиг бурхан тэгээ одоо Аарон тэр тахилын цусыг барай явж байгаа гэдэг мэдчихэж байгаа. Аарон ямар нүгэлтэй хүн бэ гэдэг мэдчихэж байгаа. Гэхдээ түүний хийж байгаа зүйл дээр бурхан анхаарлаа тавьчихна гэсэн үг байхгүй. Түүний хийж байгаа зүйлд. Тэгэхээр бурхан хүмүүсийг уучлах сэтгэлтэй учраас л ингэж зөвшөөрсөн байхгүй. Ойлгож байна те? Тэгэхээр зэрэг хуучин гэрээг анх одоо ямар ч юм нэг бурхны ариун сүнсний тусламжгүй унсан хүмүүсийн хувьд ямар байдалтайгаар хуучин гэрээг хүлээж авдаг хөхтөр тэр чинь энэ бурхан их зэрлэг бурхан байна гэж хэлдэг. Манай найз тэгсэн шин зөвхөр л үгийн зөрчил алаал айл нэг алдаа гаргангууд нэдэн цэрлэгс хөөгөөл. Ингэсэн гэдэг. Тэгээ би тухайн үед бол би бас шинэвтер итгэгч байсан учраас түрд нэг олигтой хариулт өгөөгүй. Өнөөдрийн босгоноос би хэлэх юм бол үгүй энэ Библиэлд зөвхөн түүхийг бичсэн. Тэ? Бурхан бол шудраг. Буруутай тэр тооцоо хийлгүй орхидоггүй. Тэр хийдэг.
Энэ нь бусдынхын төлөө байдаг. Дээрэс нь Библийг уншиж байхдаа найзаа, хамт нөхдөө тийм ээ бид нар Бурхны зүрх сэтгэлийг эндээс хаяа. Бурхан энэ хүн дээр шийтгэл болгохдаа түүний зүрх харамсаагүй гэж юу? Тэр бол үнэхээр өөлөн хайлж басан гэж бодож байгаа. Гэвч тэ. За тэгэхээр зэрэг Бурхан хүнийг уучлах хүсэлтэй байгаа. Аврах хүсэлтэй байгаа. Тэгэхээр тийм учраас л тэр өөрийн хүү Есүс Христийг загалмаа дээр цовдлогдоход тэр өөрийн нүдийг харанхуулсан баг. Ширэн дээр нэг бууз үлдэж за гэрлээ унтраа гэлтэй. Тэг хин авсныг харахгүй гэж байгаа юм шиг. Бүр түүн энэ бол би зөвхөн жоохон хошигн жил байгаа болохоос яг тэ Есүс Христ загалмаа дээр цовлогдсон насварх тэр үед Бурхан нарыг халахалсан гэж боддоо. Нар хэрцсэн. Газар сайгүй таг харанхуй болцсон. Гэхдээ Бурхан өөрийнхөө эмоцийг яаж илэрхийлсэн бэ? Тэнгэр дугуурч, газар хөдлөж, энэ тэнд ангал цавууд гарсан. Нөгөө юуны сүмдэхтэй одоо нэг онцгой ариун газрын хүшиг дээрээсээ доош урагцсан. Нэгсэндээ тэр бол ийм 8 см орчим зузаантай өндрөөшөө бараг 5-6 м өндөр тийм зузаан хэрчгсэн майлгын хүшиг байхгүй. Маш бат бөх гэсэн үг байхгүй. Тэр хүшгийг нэг хүн гарцсан л одоо хөрөөддгүүл юм бол тийм богино хугацаанд урж хизээч чадахгүй. Тэгэж одоо тэр ариун газрын хүшгийг урж идэртэй тоглож явдаг ямар ч тийм сүсгтэн байхгүй. Харин яг нэг бүчид энэ бүхэн болж байгаа. Хүмүүс гайхсан. Онцгой ариун газрын хүшиг хуваагдсан байна шүү дээ. Бүгд гайхаж байгаа байхгүй. Харин энэ нь дээрээс доош урагдлаа гэж. Магадгүй яг тэр үед тийм ээ яг тэр үед нь одоо нэг Passion of the Christ буюу Христийн зовлон канон дээр яг тэр үеэр тэд нөгөө нэг ёслол хийж яадаг санаж байна. Яг нөгөө жилд нэг удаа хүмүүсийн тахилын төлөө өргөгддөг ёслол яг хийж байгаа үе таарж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг тэргүүн тахилч юм уу тахилч нар тэр одоо ариун газарт үйлчлэлээ хийж явах үед нүдэн дээр нь болсон байх магадaltaй байгаа. Юу болох нь энэ вэ? Тэгвэл Бурхан одоо энэ онцгой ариун газар гэж та нарт нэг газрыг харахаа боллоо. Миний хүүгийн та нарын төлөө өргөсөн энэ өргөл золиосоор онцгой ариун газар бол бүх үндэстэн нээлттэй боллоо. Урж байгаа. За тэгээд харин өөрийн цорын ганц хүн загалмаа дээр ам тавьж явах яг тэр үеийг Бурхан харахыг хүсээгүй. Гэрэл унтраац. Яг энэ шиг онцгой ариун газарт тэр Аарон тэр цусыг бариад орж ирж явах үед Бурхан түүнийг харахгүйгээр нүдээ таглаж байгаатай адилхан түүний биеийг харагдуулахгүй тул утлаг угуулсан гэж байгаа. Тэгээ Аарон сайн учраас ариун учраас Бурхан түүнийг тоогоод энэ үйлчлэлийг хийгээд байна уу? Тэр тэрүүн тахилж ариун сайн учраас үнэхээр итгэмжтэй Бурхан таалагдаад байгаа учраас тэр үнэхээр үүнийг одоо хийгээд байна үгүй. Бурхан үүнийг бүр тэр хүмүүсийн төлөө хүмүүсийг уучлахын тулд бас нэг ч хүн миний онцгой ариун газарт надтай нүүрлэж зогсож чадахгүй гэдэг Бурхан үнэхээр сайн ойлгодог. Тийм учраас Бурхан тэр хүмүүс зааж өгсөн баг. Тэгээ бүр хэлж байгаа шүү дээ. Мосод хэлж байгаа. Тэр утлагыг сайн өгөөлээрэй. Би 11 тэр одоо тахилын цусыг бариад орчиход түүнийг би харахгүй байхын тулд би нүдээ таглах болно гэж хэлж байгаа. Тэгээ нүдээ таглах буюу одоо тэр cover гэсэн тэр үг ингэ гарч байгаа. Эзэн өөрийн мэлмийг дарах хучих адил байснаар Есүсийн цусаар бид уучлагддаг. Бидний өөрсдийгөө хучиж буй зүйлсийг тэр нэвтлэн харж чаддаг ч гэсэн тийм ээ одоо бидний одоо тэр Есүс Бурхан бүгдийг нэвтэлж байгаа шүү дээ. Тэг харж чаддаг ч гэсэн үүнийг биднээр хийлэгдэг. Яг гэвэл энэ бол нэг хүсэл юм аа. Левит номын 16-гийн 13 дээр тэр утлаг бол халахлахад зориулан өгөгдсөн зүйл байна. Эзэн утлагаар Аароныг харахгүй байхаар сонгосон гэсэн үг юм аа гэж. Амен гэж хэлэх юм байна уу? Эхлэл номын 32-ын 20 дээр Яаков өөрийнхөө ах Исав руу бэлэг явуулсан байдаг. Энэ нь болохоор түүний одоо нүрийг хуцсан гэсэн тэр нөгөө л капара атон гэдэг үг маань хэрэглэгдсэн байгаа байхгүй. За тэгэхээр 1-р Самуэлийн 12-ын 3 дээр нүдээ таглан гэсэн үгийг хэлсэн ба. Энэ дээр бас кофер буюу яг эдлхэн утга хээл хахуул гэдэг шиг тийм ээ хүний гар цайлах юм гэдэг шиг ийм зүйл гарч байгаа. Тэгээ хахуул авч байгаа хүний нүдийг хучиж байгаатай адилхан
одоо бэлэг өгж гинэ гэдэг нь яг тийм утгатай байсан. Тэгвэл тахилын цус болоод Бурхны нүдийг хуцсан гэсэн утгатай. Тэгвэл Есүсийн цус, мөнхийн тахил болсон Есүсийн цусаар Бурхан өөрийнхөө нүдийг хуцсан явдлаа гэдэг юм. Амен. Левигийн 16-гийн 13 дээр гарч байгаа тэр утлаг нь эвлэрүүлгийн тагийг бүрхдэг гэсэн тэр үгийг харах юм бол утлаг нь юу халахлаж байна вэ? Ариун газрыг дүүргэж байгаа Бурхны оршихуйд түүний нүдийг таглах ёстой гэсэн утгаар хэлж байгаа. Тэгээ энэ нь Бурхан би чамайг харахгүй гэж хэлж байгаатай адилхан юм аа. Тэгээ энэ бол нэгүслээ гэж хэлсэн тийм ээ. Тэгээ би Бурхан өөрийгөө хааж байгаатай адилханыг хэлж байгаа. Тэгээ Бурхан тэр гэм нүгэлтэй хүнийг биш харин өөрийгөө хаагаад тэр гэм нүгэлтэй хүний барьж яваа цусыг харах болно гэж хэлсэн. Бурхан Есүс Христийн цусыг хараад энэ бол хангалттай гэж үзсэн учраас бид бүгд уучлагдсан юм аа. Тиймээс тахил нь өөрөө Бурханы ивэл болж байгаа. Би одоо тахил өргөсөн учраас уучлагдсан биш. Харин би Бурханы арга замаар тахил өргөж байгаа учраас уучлагдана гэсэн. Тэгвэл тахилын малын толгойд одоо тахилч нар одоо тэрүүн тахилч ингэжтэй одоо гар тавин өргөл авчирсан хүн одоо гараа тавьж нөгөө хүнээр бас гар тавиулж өөрийнхөө гим нүглийг одоо гимшиж байгаагаараа тэр одоо тахилын малд одоо нүглээ дамжуулдаг гэсэн тийм үйлдэл тэд нар хийдэг байхгүй юу? За энэ шиг бид нар Есүс Христэд ирж гимшин гэдэг нь бид нар нүглээ түүнд ингэж одоо дамжуулж байгаа гэсэн утгатай. Харин бидний өмнөөс энэ нүглийн уучлалын тахил нь Есүс Христ болсон гэж. Тэгэхээр одоо энэ бол Бурханы зааж өгсөн арга замаар үрж байгаа тахил байна. Исаягийн одоо 61:10 дээр авралын хувцсаар хувцлаж зөвхт байдлын нүмергөөр биднийг бүтээсэн гэсэн тийм үг гардаг. Авралын хувцсаар хувцлаж зөвхт байдлын нүмергөөр биднийг нүмрөөс бүтээсэн гэж. Бүтээх гэдэг үг гарч байна уу? Матай 22 дугаар бүлэг дээр 10-аас 14 дээр хаан зочдыг харахаар энд Есүсийн ярьсан сургаал зүйл байгаа. Тэгээ хаан зочдыг харахаар орж ирээд хурмын хувцс өмсөөгүй нэгэн хүнийг харж тэгээд өгдөгөө хөтэ анд минь чи юунд хормон зориулсан хувцс өмсөнгүү вэ гэж хэлдэг. Тэгэхээр зэрэг Бурхны хаанчлал буюу Бурхны одоо гэр бүл өмсөх ёстой хувцс гэж байдаг охин нь штэ. Тэгээ энэ нь бидний одоо өмсөж байгаа энэ янз бүрийн материалаар хийсэн хувцс биш. Энэ Бурхны юу гэсэн цагаатгалын хувцс байгаа. Үүнд итгэж, үүнд доор амьдарч байгаа тэр хүнд өмсөгдсөн хувцс гэсэн үг. Бурхан хүнээс энийг хардаг охин ш, хүлээдэг охин штэ. Тэгэхгүй ингээд заримдаа бид нар нэг ингэж яддаг штэ. Нөгөө би ингэхгүй бол Бурхан намайг уучлахгүй байх гэдэр гэл тийм ээ. Гэтэл үүндээ яг хэрэв хуучин гэрээнд гарч байгаа тэр одоо янз бүрийн хууль дүрмүүдийг биелүүлээгүйхээ учраас бид нар өдөр болгон тамд хангалттай очих нүгэл хийж байгаа штэ. Гэтэл бидний энэ байдлыг харахгүй тул Бурхан өөрийн цорын ганц хүүгийн дэлхийд илгээсэн. Одоо биднийг харахтаа Есүсийг л харж идэг. Есүсийг л харж. Тийм учраас бидний залбирал Есүсийн нэрээр өргөгдөн шүү дээ. Бидний магтаал Есүсийн нэрээр өргөгддөг. Шалтгаан нь байгаа. Тэгээд Есүсийн загалмайг өмссөн үүрсэнтэй адил одоо тухайн хүн өөрийн өмссөн хувцс нь өөрт зүгээр хангалттай сайхан л гэж бодож исэн байж магадгүй. Одоо энэ нөгөө сургаал зүрэл дээр гарч байгаа хүн. Тэгээ Бурханы харж байгаагаар бидний өөртөө зөвшөөрдөг хэмжээгээр биш, харин Бурханы бидэнд өмсүүлэх хувцс л зөвийн хувцс байгаа байхгүй. Бид нар өөрсөндөө одоо нэг юм нөхцөл байдал бий болгохгүй л үзээд байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр төлөвшөж томоожоогүй байх үед бол бид нар би бол бас яг одоо Бурхан яагаад ч миний амьдрал ерөөсө зөвшөөрөөгүй. Энд ингээл одоо сүм чуулганаа солих, эсийн бүлгээ солих, үйлчлэлээ амархан солих гэдэр бол нэг тийм нэг миний дураар хийжсэн юм ерөөсө байдгүй. Энэ миний сайнах гэж байгаа биш аахгүй юу? Яагаад ч Бурхан намайг ингэж хөтлсөн. Тэгээ эргээд би харах дээр үнэхээр бас яг энэ зүв байжээ, надаа их сайн байжээ гэж би хардаг байхгүй. Надад үнэхээр сайн байжээ гэж. Тэгэхээр энэ нь одоо би өөрийнхөө энэ үйлчлэлийг хийхсэн санаа биш байгаад байна гэсэн үг шүү дээ. Харин Бурханы хүслийн дагуу явж байхын тулд, явж чадахын тулд Бурхан намайг хөтлөхдөө үүнд хандсан бас зан чанараар ч гэсэн бас төлөвшүүлсэн болов уу гэж бодож байгаа. Гэтэ олон бас миний амьдрал дээр засагдах хэрэгтэй зүйл зөндөө байж байгаа, үлдсэн байгаа. Би энэ насандаа барахчгүй байх. Гэхдээ эзний өмнө яг би одоо зүвт гэж харагдаг гэдэгтээ би итгэж гэнэ үгүй юу гэдэг маань аягүй чухал. Та өөрийгөө юу гэж бодож байна? Эзний өмнө зөвхт нэгэн байж чадчих байгаа юу? Тэгэхээр хийдэг зүйлээ бодоод эхэлдэг байхгүй яг ингэж асуухаар. Ойлгож байна үү те?
Тэгж асуух юм болж би үгүй л дээ гэж хэлдэг байхгүй. Тэгээ миний хэлж байгаа санаа нь юу гэхээр бид нар энэ амьдрал дээр энийг өөрчилж амжихгүй гэсэн. Тэ? Есүсээр өнөөдөр бид нар хучигдсан байгаа. Эзний нэгүслэлд бид нар хучигдсан байж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд таныг одоо нөгөө хуучин нөгөө хин гэж харахаасаа илүү Есүсийн торох шинэ хүн гэж хардаг байх нь шүү дээ. Библи аль хэдийнэ бидэнд хэлсэн байж байгаа. Инхээр одоо жоохон хуужирж гэнэ. Тэ? Гайг болж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр түрүүний асуултыг ингээд би асуух дээр дандаа хүмүүс ингээд чимэг болдог байхгүй. Юу гэж хариулах вэ гэд. Тэгээд би дахиад нэг асууя тийм ээ. Дахиад нэг асууя тийм. Та өнөөдөр яг бурхны өмнө зөвхт гэж харагдаж байгаа юу? Одоо бүр сайжирч штэ тий. Нэгүслийн хүүхдүүд байхын тулд бид нар яг үүнд үнэхээр хатуу итгэх ёстой шүү. За мэдээж тийм ээ мэдээж тэгэл энэ нэгүсэлд одоо далдлагдсан ингээд давраад ингээд амьдраад иж болохгүй. Тэгэхээр бидэнд бол яг бурхны нэгүслийн дотор эзэндээ эргэж ирж эзэн минь намайг уучлаарай би нөгөөдгөө дахиад хийчлээ уучлаарай намайг дахиад ингээд хийхгүй байхад нь туслаач би яаж тэмцэх вэ? Энээс болоод би шаналаад амаргүй байна. Зүрхийг минь та ингээд өөрчилж өгөөч. Энэ залбирал бол бидэнд байнга байж ах хэвээр. Харин тэгтээ бид нар ерөнхийдөө юу гэж ойлгох нь? Тэр зөвхөн хувцс гэж өнөөдөр бидэнд байна уу үгүй юу? Итгэжл байгаа бол бидэнд байгаа гэсэн үг байхгүй. Нэгүслийн хувцас. Амен. За тэгвэл одоо бурхны бидэнд өмсүүлэх тэр хувцсал зөвхөн хувцас. Дотор бүх хүн хичнээн зөвч биш вэ? Эзний өмсүүлснийг л одоо хувцснаар эзний өмнө бид нар зөвхт гэж харагддаг. Израильчууд 40 жилийн аяны эцэст амлагдсан нутгийн захад байдаг Эрүхи хотыг эзлэх болдог. Энэ удаад хоёр туршуулыг илгээсэн тэр хотын Рахав гэгч эмэгтэй тэдэнд туслаж эзэнд итгэж байгаагаа илэрхийлсэн байдаг. Рахав бол маш нүгэлтэй хүн байж хүн болгон түүнийг ямар явдалтай эмэгтэй вэ гэдгийг мэддэг байж. Йошуа намын 2 дугаар бүлгийн 21 дээр тэр эмэгтэй ингэсэн. Та нарын хэлснээр болог гэж. Одоо нэгсэндээ бид нар дахин дайрч орж ирэх үедээ чамайг хамгаалах болно. Харин чи нөгөө цонхноосоо улаан, уяа унжуулаарай гэж хэлсэн байна. Хүн болгонд харагдахаар байхгүй. Тэгэхээр тэр уяаг еврей хүмүүс харах юм бол одоо дайрч орж иж байгаа израильчууд харах юм бол тэр байрлуу дайрлгүй тэр тэднийг харин хамгаалах хэрэгтэй байсан байна. За тэгээд Библи дээрээс бас хальт харах юм бол одоо тэр Мосе магадгүй тэр нөгөө нэг эмэгтэйг таньдгаар нь тэр туршуул байсан хоёрыг илгээсэн байгаа. Тэгээд энэ эмэгтэй дараа нь тэр хоёр туршуулын нэгэнтэй гэрэлсэн байна. За ингээд юу байсан баа. Тэгээд энэ эмэгтэй нөгөө тэр улаан уяа уйсан харин израильчууд дайрж орох үед ирэх үедээ тэр гэр бүлийнхнийг одоо өршөөж үлдээсэн байдаг. Тэр улаан уяа бол одоо өнөөдрийн Есүс Христийн бидний төлөө урсгасан цус. Тэгээ Библиэлд хэлсэн байгаа шүү дээ. Бидний зүрхэнд энэ цус нялдагдсан байгаа гэж хэлсэн баг. Тэгээ ингээд нялдагдсан байгаа гэсэн. Одоо зөвхөн нэг томор дүрслэх юм бол ингээл одоо загламаг хэлбэртэй цус байж болох юм тий. За энэ зөвхөн би илүү юм ярьж байгаа шүү дээ. Ямар ч байсан Есүс Христэд итгэсэн итгэлээр бидний зүрхэнд тэр нөгөө Есүсийн цусаар хөвч хүндүүлэгдсэн гэж Библиэлд хэлсэн баг. Тэгвэл бидний залбирал юу байх вэ? Есүс эзэн минь ээ. Намайг халахлаач. Тийм ээ? Бидний төлөө тахилын хург болон эрдэнэт цусаараа төлөөсийг минь төлсөн баярлаа эзэн. Халахлаач гэж. За эцэст нь андууд минь ээ. Есүс Христэд итгэх итгэлээр бид түүний цусны үнцнээр өршөөгдөн уучлагдаж нэгүслэр бид нар аврагстаа. Бурхны бидэнд хийж өгсөн энэ гайхамшигт нэгүслийг бүгдээрээ тунхаглацгаая. Сонсогч нэгэнд нь ивэл болдог, итгэгч нэгэнд нь аврал болдог, дагагч нэгэнд нь ерөөл болдог, биелүүлэгч нэгэнд нь шагнал болдог. Энэ нэгүслийн сайн мэдээ бүгдээрээ тараацгаая гэж та бүхэнд уриалахаар байна. Бүгдээрээ хамтдаа эзний өмнө залбирлаа авчирцгаая.